За бидний тригонометр функцийн тухай судалж байгаа. За тэгээд та нар өмнө нь одоо үзсэн зүйл бол нэг жирэмтэй тойрогдсон энэ а цаг b-с одоо аль банк цэгийг b цэг дэлдээ гэвэл тэрний координатыг бол бид cos α sin α гэдэг нь үлдэв. За дэгэний одоо тойрогч нь бол тэнхлэгийн мад их шин төвийн тэгшлэгтэй төрсөн шүү дээ. А тийм учраас b цэгээ y тэнхлэгийн хувь тэгшлэгтэй байгаа b цэг бол а b цэгийн координат cos α sin α бол а b цэгээ координат ихэ тэгшлэгтэй байгаа b хоёр цэг бол а тиймний координат нь бол c-с хэлбэртэй юм болно шүү. Эндээс бол одоо юм хэлхэлийн томьёо гэж гайддаг. А жишээ нь таньд одоо хэлж байгаа cos 150 градус хэлцэг юу бол вэ? Cos 180 градусаас хасах нь 30 градус. Тэгээ хасах cos 30 градус хэлсэрвэс хэлбэртэй. Тэгээ хасах юм яаж болох вэ? Гэхдээ юм хэлхэлийн томьёонуудаа бол хэрэгж сурсан байгаа. А тэгээ энэ бол яг юм үндсэн утгатай мэдээл 30, 45, 60 градусын цуд гэсэн бидний үзсэн маш. Нэг ашиглаад бид нар юу яаж чадах вэ? Одоо бусад тогтмол даалаад байна. Болоод байна. За тэгэхээр өнөөдөр ийм асуулт байна л да. Одоо чинь космос 45 градус. Космос 15 градус, космос 45 градусаас 30 градус хэсэгч арай гоо юм тийм. Тэгэхээр энэ бол космос 45 градусаас космос 30 градусын хэсэгтэй бол тэнцүү биш. Яагаад тэнцүү? Тэгэхээр зарим хөвгүүд бол одоо нэг гişин чичүүлж байгаа юм шиг ойлгоод ингэж хэлчих хэрэгтэй байхгүй юу? Энэ тэнцүү гэдэг. Гэхдээ энэ бол өөр юм. За та энэ дээр ингэ харж болно шүү. Чи одоо космос энэ тэнцүү одоо 30 градус гэвэл тэгээ космос 30 градус гэсэн дээр энэ хэсэг нь байна шүү. Тэгээ космос 45 градус гэдэг нь энэ хоёрын хасаарын энэ хэсэг авах бол энэ ирэх талаар байна. Тэгээ 30-аас 45 гэхдээ космос 45-аас космос 30 градус гэсэн юм. Сэрв та болчих гэж байгаа байна. Яагаад гэвэл энэ баг хэсгийн утгаас их хэсгийн утгатай гэсэн шүү. А тэгэхээр энэ хоёрыг тэнцэхгүй гэсэн. Тэгэхээр бид нэр космос 15 градус утгыг одоо чинь яаж болж болох вэ гэсэн юм асуудал. За тэгээд энэ зургийн дээр харахаар бүгдээ юм байна шүү дээ. Одоо энэ эндээс 45 гэсэн, эндээс 30 гэсэн. Бүгд энэ хооронд 15 градус гэх юм шүү. За тэгэхээр бидний PQ-гийн уртыг одоо хоёр янзаар болж байна. Космосын теоремээр олж байна шүү дээ. Куа пексын боловчнаас анга космосын теоремч энэ хоёрыг гэсэн нэр юм гээд космосын теоремч ийм болж байна. Гүн дэвтэртэй бичээд үзэл бол юм шиг байна. Маш амархан шүү дээ. За дараа нь PQ-гийн хоорондох зай хоёр цэгийн хоорондох зай олдох томьёогоор болох юм ийм болох шүү. За тэгээ энийг зааж чам үндсэн айлтгалаа одоо космос квадрат 45 градустай синус квадрат 45 градус нэг гарч космос квадрат 30 градустай синус квадрат 30 градус нэг хэдэг хэм нэг гарах байхгүй тийм ээ. Тэгээ энэ хоёр одоо ингэ нэг хоёр хоёроо тэнцвэрч юм бол эхнийх нь одоо юу болж байна тийм ээ. А бичиж байгаа тэгээ энэ нэг гарч хоёр дахь нь бол юу вэ? Тэгэхээр энэ хоёрууд нь хураагдаад нэгэн үсдэх юм бол тэгээд нэг юм байна. Космос 15 градус 45 градусаас хасан 30 градус гэдэг бол за ийм бол гэсэн чинь эндээс тэнцвэрлээд бичих хав ийм ийм болж байна. Космос 45 градус 30 синус 45 синус 30 градус. За тэгэхээр энэ үнэн сайдлах утгыг татчих юм бол ингээд яг одоо космос 15 градус гэдэг нь олж болж байгаа хэрэг тийм ойлцоо биш. Тэгэхээр энд ашиглаж байгаа одоо энэ тамгаар бид нар юу гэж хэлж байгаа юм бэ? Хоёр өнцгийн ялгуурын космос гэж. Одоо энэ альфа 45 32 альфа бета хоёроос олж чинь космос альфа бас бета тэнцүү космос альфа космос бета тэнцүү синус альфа синус. Тэгээд энэ хоёр өнцгийн ялгуурын космос юм тань юу гэж. За одоо дараа бидний энэ тамгаар
30 градусын онд асах 30 градусаар болчих вий. За тэгвэл одоо ийм болж шээ, тийм ээ. Тэгэхээр энэ асах космос 30 градус болоод тэр нь нөгөө функцийн тэгсэн байж байгаа юм болчихно. А синус 30 градус нь асах болоод энэ асахтай болоод аюул юм болчих. Ингээд бид нэр одоо өөрөөр хэлвэл космос 35 градус болчих. Тэр нь хоёр үндсийн нийлбэрийн космос үү? Космос математик нэрээр тодорхойлсон. Ингээд космос альфа космос бета асан синус альфа синус бета гэдэг нь тодорхой. Тэрний хоёр үндсийн нийлбэр ялгаар нь синус тодорхойлж байна. За хоёр үндсийн нийлбэр ялгааны космос гэж. За одоо тэгээд дараа нь бол бид нэр хоёр үндсийн нийлбэрийн синус гэдэг нь синус альфа гэдэг нь бета энэ синус альфаар үрчин космос бета энэ космос альфаар үрчин синус бета гэсэн томьёо бас яг одоо юу юм хаашаа тайлбар хийх юм л да. Гэтэ энэ бас нэг юм байна. Энэ бас correct. Шон researcher. Таац. Хэд ч юм ийж болно шүү дээ. Синус альфа тавны бета гэж юм. Юу гэсэн үг хэрэг? Космос хоёр үндсийн нийлбэр нь 1 градус хоёр үндсийн синус космос хийцүү гэдэг одоо уран нэг үндсэн байна. За. За энийг цааш нэг ч хуваага. Космос 1 градусаас хасах нь альфа хасах бета гэж хэлвэл тэгээд энэ үнцгээ одоо нэг их үнцэг гэх юм бол энэ ингээд хоёр үнцгийн ялгуурын космосын тавигаар задлаад тэгээд энэ тамыг гаргачих болно. Энэ өмсөх үедээ одоо зөндөө болчих. А тэрний дараа бол хоёр үнцгийн нийлбэр ялгуурын таа гэсэн тавигаар ийм тавиг бас гаргаж болно. А энэ бол сонирхч байгаа өмсөх бас юм. Харчих болно. За. За. За одоо жишээ авъя. Жишээ. Жишээ нь одоо космос 165 градус болсон гэж. Космос 165. Тэгэхээр космос 165 гэвэл чи космос 180-асхан 15 градус. За энэгтлийн тавигаар чи масах космос 15 градус болно. А тэгээд космос 15 градус бол тухайн үн хэлсэн шүү дээ. Эх тангэс 125 градус цэцэг болоо гэдэг нь тангэс 135 дээр мөн 90 градус гэж байна. За тэгээд тэр 3 дахь тав яваа. За тэр бичвэр нь тангэс 135 мөн тангэс 90 тав. За тэгээд за нэг жахаа дөнгөж утгад нь оруулаад бичвэр нь юм гарна шүү дээ. Энийг хэлбэрчлэхээр одоо тав. Гэхдээ одоо бид нэг хоёр үндсийн нийлбэр ялгаа нь одоо тригонометрийн функцээр хоёр гад бичдэг. За тэгэхээр бас нэг асуух байсан магадгүй л дээ. Одоо ингэж болно шүү дээ. Котанс хоёр үндсийн нийлбэрийн котанс гэж за одоо бол орч үед багч хэрэглэх юм шиг байна. Гэхдээ энийг одоо хэрэв байж байгаа юм энийг одоо бид нэр хамгаалгыг бол нэгийг хуваах нь юу гэж чинь. Тангэс альфа тавны бета гэж хэлээд өмнө томыг ашиглаад ингэж хугар гадгаар гарчихлаа. За энэ эдгээрийг одоо хоёр үндсийн нийлбэр ялгуурын тригонометрийн функцийн томыг ашиглаа. Энийг одоо хэрэгж сурах тийм ээ. Жишээ бодлоо дасгал бодлоо би одоо дараа нь одоо гаргаж өгнө. За тэгээд хүмүүстээ одоо ингэж болсон шиг одоо шинэ агш гэж юм тань синус хасахаар одоо ингэ гац утга. За тэгэхээр энэ зүгээр товчтой хэлбэрч синус өгч сонгоо өгч. Хасах синус 15 болно. Синус 15 синус 45-аас альтан батар хасах нь 30 градус гэж байгаа. Хоёр үндсийн ялгуурын синусаар зарлаа. Утгыг олж байна. За космос 195 градус гэдэг юм ялгаа. Космос 180-аар минус 15 гэдэг эмгэгтлийн тамгаар ашиглаад космос 15 градус цусны ашиглал болчих.
За 3 дугаар бодлого бол бас жаахан анхаарах хэрэгтэй бодлого гэж бодож байна. Синус альфа 5.4 косинус бета 13.5 бол за энэ хоёр өнцгийн нийлбэр ялгуурын косинусыг бол нийлбэр ялгуурын синусыг бол гэсэн биз дээ тийм үү? Тэгэхээр энд бол нэг анхаарах зүйл байна. Тэгэхээр синус альфа 5.4 гэдэг чинь одоо синус хэддгээр мөчтэй байж болох вэ? 1-2 дугаар мөчтэй ийм байх тийм үү? А косинус чинь 1-4 мөчтэй ийм байх шүү дээ тийм үү? Тэгэхээр энийг одоо задлаад бодоход энэ чинь жишээ нь энэ синус альфаас косинус альфа болж болох хэвээр байна. Тийм ээ. Тэгэхээр энэ тэмдэг тооцох шаардлагатай. А хэрвээ энэ одоо жишээ нь энэ хоёулаа ирэх гэж байгаа юм чинь 1-р мөчгөө өгсөн байсан бол их анхан бодогдно. А тэгэхээр энэ нэмж хасах тэмдэг нэг асуудал уу? Бас байгаа шууд тэрийг анхаарал ингээд одоо бодож үзмээр. Тэгээ дараагийн хичээл дээр бол бид нэр давхар үнцэн гэдгийг үзэх юм л даа. За тэгэхээр ерөөсөө одоо бид нэр гол одоо мэдчих хэвээр зүйл нь юу болохыг тайлбарлах гэсэн. Энэ тригонометрийн чангийн гол анхаарах юм бол энэ тригонометрийн үндсэн одоо энэ тэгээ. А тэгээ тригонометрийн үндсэн утгаа ашиглаа энэ хоёр үнцгийн нийтлэр ялгуурын косинусын хэмжээг энийг одоо гаргачих шүү дээ. Тэгээд яаж болох вэ гэдэг нь харсан. За тэгэж байна. Тэгээд дараа нь хоёр үнцгийн нийтлэр ялгуурын синусыг тодорхойлж байгаа. Тэгээд энэ хоёр үнцгийн нийтлэр ялгуурын таа гэсэн хэрэв үүтэ одоо энэ бид бас тодруулах үзаан ганцхан тодруулалт гэж бичлээ. Таймс альфатай нэрхэн дэстэй хэрцэг одоо бид нэг шинэ явах юм. Шилт синус альфатай нэрхэн дэстэй хэрцэг косинус альфатай нэрхэн дэстэй гэж бичсэн шүү дээ. За. За одоо тэгэхээр Юу гом үүсэн тагаануудаа хэлээ. Синус альфа косинус бета нүхэн косинус альфа синус бета. За ингэж косинус альфа косинус бета хасан синус альфа синус синус бета. За тэгэхээр үүнтэй одоо бүтэрхэн бүтэн хуваарь төсвөрийн жишээ одоо юу? Космос альфа бичэн космос бета таваач багтаа. Бүтэн хуваарь төсвөр юм тийм ээ. Тэгэхээр бүтэн хуваарь бичэн том багт өрчлөхгүй. Космос бета биш. За тэгээ гişüntлэл хооч газар бид одоо эндээс болохоор зэрэг өгөх юм. Таймс альфа гарна. Эндээс таймс бета гарна. Эндээс нэг гарна. Эндээс таймс альфа болж байгаа юм байна. Тэгэхээр тэгэл одоо хоёр үнцгийн нийлбэр нь таймс альфа ингээ гарч байгаа. Тэгээ энэ тамийн одоо хэрэгж сайн сураараа тэгээд дараа тавхан нэг таарах бат. Эхдээд тийм болж байна. За баярлалаа.